Би Ундрал руу залгаснаа чи Жоржтой юу гэдэг? Аа, одоо яриа давраад байгаа юм шүү. Юм хэмжээ хязгаар гэж байдаг шүү. Hello. Юу байна да? Тайван юу байна? Яасан? Аа, ажил сайн уу? Ямар арай залгаж байна. Аа, орой залгасан гэж юу? Аа, орой залгасан уучлаарай. Яасан бэ? Аа, яаж вэ? Зүгээр ажил нь сайн уу? Юу хийгээд байна да? Аа, сайн. Миний ажил сайн. Сайн сайн. Маргааш яг хөдөөгөр явна. оо, маргааш хөдөө явж байна гэж юу? Маргаашнаас хөдөө явлаа гэж юу? Аа, яаж вэ? Аа, маргааш хөдөө явах гэж байна л да. Тийм, нөгөө нэг хүлээх өрөөгөө аваад. Аа, маргааш хүлээх өрөөгөө аваад явах юм байна л да. Яагаад байгаа юм бэ? За за. Аа, за за. За, бол сайн яваарай, боломжтой яваарай. Амжилт хүсье да. Аа, за баярлалаа, баярлалаа. За. Чамаар байна. Өө, надаар юу ах тий. Гоё, тэр KFC контент гоё л тий. А, KFC контент. Тий, нөгөө Жоржтайсан. Аа, тэр нэр хөөрхөн байгаа. Тийм ээ. Гоё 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 контент байсан. Гоё. Жинхэнэ хайртай юм шиг гарч тий. Эсэ? Гоё, жинхэнэ яг хайртай юм шиг гарч ирж тий. Жинхэнэ хайртай юм шиг гарч ирлээ. Тий. Аа, аймар мундаг хүмүүс илээ. Мм. Гэхдээ тэр нэр аймар хөөрхөн хөөрхөн л. Мм. За за. Чи яасан яах гэж байна? Оо, үгүй яах гэж. За за. За за. Сайхан барай. За, сайхан барай. За, сайхан барай. Намайг сайн яваарай. Сайхан барай. За за. Сайн сууж байгаарай. Би сайн сууж байна. Хайцна..